Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотныг ойролцоогоор 540 орчим мянган тонн сайжруулсан шахмалт төлж байгаа. Энд шахмалт төлшийг бол Energy Resource гэдэг компаниас мэдлэнгийг аваад тээврийн зардлын төлөөд Улаанбаатар хотод авчирад баруун зүүн үйлдвэрүүд, тэц хоёрын үйлдвэрүүд дээр оруулаад шахмалт төлш гээд ард иргэд борлуулж байгаа иймэрхүү байдалтай. Өртөг өнөөдрийн байдлаар нэг тонн төлш мэдлэнгийн үнэгүй аваад байхад 450 сая төгрөгийн үнэтэй байгаа. Ард иргэдэд бол 150 сая төгрөгөөр борлуулж байгаа. Зөвхөн үнийн алдагдлыг бол өнөөдрийн хүртэл Эрдэнэ таван толгой компани дээр бол нийгмийн хариуцлагын хүрээнд алдагдлыг бичээд явж байгаа. Гүйц шийдэгдлээгүй энэ асуудлыг ярих юм бол бас нэлээд их цаг авах иймэрхүү байдалтай явж байгаа. За өнөөгийн байдлаар өнгөрсөн одоо галзганы жилүүдэд бол ард иргэдийн зүгээс бол утаа их байна. Төвчгт гацууллаа гэсэн юм шүүмжлүүд бол нилээдгүй их гарсан. Маш их гарсан. Тийм учраас энэ урсны бохирдлыг буруулах үндэсний хороо эрчим хүчний яам бид нар нэг туршилт хийж үзлээ. Энэ бол эхний ээлжинд одоо байгаа мэдлэнгийг бол түүхэд сольж үзье. Одоо байгаа мэдлэнгийн одоо хамгийн их тоос зэрэг өсгдөг, утаа өсгдөг хэсэг нь бол энэ дэгдэмхий гэж бодсоо байгаа. Энэ үзүүлэлт маань ойролцоогоор нэг 19.1-аас 23.5 хооронд хэлбэлзэж байгаа. Тоосон цэр нь нэг 157 микрограмм метр кубт байгаа. Иймэрхүү байдлаар ийм түлшээр бид нэр сүүлийн 19 оноос хойш ингээд сүүлийн 4 жилийн түлшийг хэрэглэсэн. Одоо бид нэг туршилт гэж үзсэн мэдлэнгийг солиод хагас гоогсор түүхэдийг нь солиж үзье гэдэг ийм туршилтыг хийсэн. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хороноос 242 сая төгрөг гаргаад энэ бүгдээр дахид тард улсын олбогдох үйлдвэрүүд дээр очиж судалсан. Яг өнөөдрийн байдлаар бол энэ хагас гоогс үйлдвэрлж байгаа үйлдвэр хятад улсад нэг 150 орчим. Энэ хагас гоогсор шахмал төлш үйлдвэрлж байгаа үйлдвэр бол нэг 300 орчим ийм үйлдвэр ажиллаж байгаа юм байна. Цаашаа эргээд бид нэр солонгос улсын туршлагыг судалж үзсэн, Япон улсын туршлагыг судалж үзэж байна. Европын холбооны улсууд дээр байгаа туршлагуудыг судалж үзэж байна. Улс орон болгон л өөр өөрийн замаар энэ утаатай тэмцэх ажлуудыг бол цаг тухайн цаг үедээ бол хийж ирсэн юм байна. За бид нэр биддэрт хамгийн ойр дохим хэрэгжүүлж болох үс энэ одоо туршлагуудаас судалгаануудаас харахад бол энэ хятад улсад байгаа технологиг одоо хэрэгжүүлж үзье гэж ийм шийдвэр гаргасан. 80 тонн төлш ахсгоо гэсэн төлшийг бид нар импортлж оруулж ирээд энэ зүүн үйлдвэр дээр, баруун үйлдвэр хоёр дээр, шахмал төлч дээр үйлдвэрлсэн. Туршилт гэж үзлээ. 97 удаагийн галгаа хийж үзлээ. Өрдөнгөө лабораториуд шинжилж үзлээ. Тэгсэн иймэрхүү өрдөнгүүд дунджаар гарч байгаа юм. Жишээлбэл тоосон цар нэг одоо байгаа мэдлэнгийн төлш бол 157 микрограмм метр куб байсан бол 43 болж байгаа. За дэгдэмхий 19.5-аас дундч нь одоо 10.5-аас 11.8%-тай гарсан. Ойролцоогоор нэг 45 орчим буусан. Хөхрийн хэмжээ 0.97% байсан шахмал төлшн төр. Одоо бол нэг 0.41%-тай гарсан иймэрхүү. Одоо би олон лабораториудын дундчиг ярьж байгаа шүү. Яг жоохон дээш доошоо гарна. Иймэрхүү үнслэг бол 20.8% байж байгаад 12.9% болсон. Иймэрхүү үрдэн гарч үзлээ. Тэгэхээр одоо энэ нийслэлээс нэг бонд гаргасан тохиолдолд 177 тэрбум төгрөгийг та бүхэн өнөөдөр шийдвэр гаргасан тохиолдолд нэг 115 мянган тонн хагас гогсон бүтээгдэхүүнийг ойрын хугацаанд тухайлбал энэ 11 сарын 15 гэхэд одоо тендерийн зарлаад Улаанбаатарт оруулж ирээд үйлдвэрлээд 2023 оны 12 дугаар сарын 15-наас 2024 оны 10 сарын 31-ний хооронд төлж үзье. Туршилт хийж үзье гэсэн ийм саналыг та бүхэнд оруулж байгаа иймэрхүү зүйл байна.